Сайн байцгаана өрхөм үзэгчтэй. Манай өвгдийн үеийнүүдээс бэлтгэн хүргэдэг мэрэгж жолохоо орон нэвтрүүлгийн 5 дахь дугаар Монгол улсын цаашдын хөгжлийн гарцын талаарх яриагаар үргэлжлэн хүрч байна. Үүний өмнөх дугаарыг бид мөн энэ сэдвээр хийсэн бөгөөд өнөөгийн улс төр нийгмийн амьдралд гол халуун сэдэв болж буслаад байгаа багш нарын ажил хаялтаар тулгуурлаж хэлсэн байгаа. Энэ юу гэхээр зэрэг бидний өв уламжлалыг уландаан гიშгэж үндэсний сэхэднүүдийг маань хомроглон устгаж ингэж бууны гохондоор тулгаж байж хүлээлгэсэн энэ буруу тогтолцоос чинь энэ багш нарын ажил хаялтаар харин өөрөө задарч байгаа юм биш үү. Тэгэхээр энэ буруу тогтолцоог системийг энэчгээр нь задлаад бид нар өв соёлдоо ингэж суралцаж уламжлалт давхарыгаа ингэж шилжээ гэдэг гарцыг хүндэн ярьсан байгаа. Тэгээ энүүнийхэн гол нь Монгол улсын ерөнхийлөгч таяглаж хийсэн байгаа. Яагаад ерөнхийдөө таяглах болсон бэ гэхээр зэрэг энэ цалин халамж нэгтдэг, нэгсэн зоргоор олгоод байдаг энэ тогтолцооноос чинь болж малчид бидний оршин тогтнол ингэж хомигдаад байна. Тэгэхээр зэрэг малчид бид оршин тогтнолынхаа төлөө ингэж тэмцэхээс аргагүй боллоо. Бидний энэ оршин тогтнолынхаа төлөө хийж байгаа энэ тэмцэл маань Монгол улсын цаашдын тусгаар тогтнолын төлөөх тэмцэл учраас Монгол улсыг ерөнхийлөн захирч байгаа ерөнхийлөгчдийн нэг хаяглаад тэгээ гол нь бид нар энэ бидний оршин тогтнолыг сүйтгэж цалин халамж хангуулснараа бидний оршин тогтнолыг сүйтгээд дээрэс нь оршин тогтнолоо сүйдэлж байдаг ийм боловсон хүчнийг гаргаж байдаг. Малчтад яаж хөрж байна? Малчтад одоо хар энэ ингээд хөрж байна бид. Зөв зүгээр голын сай айс авгаад. Айс авгаад гэнэ 5 м ухаагүй байхад ийм гүнзгий нуур гарч ийн эндээс. Одоо энэ хойтлын гол чинь бөөнцгөө нуур гаанцгаа нуур энэ доошоо 12 цагийн дотор ингэж нуур юм багч. 12 цагийн дотор энэ дөнгөсөө өнөөдөр юм байгаа юм уу? Өчигдөр шиг ингээд 12 болдоггүй гэж байна. Одоо энэ ус чинь доошоо уруудаад энэ тэгээд тэрнээс доош гэвэл 3 сумын нутаг доошоо заалгах. Нутаг одоо ингээд тэгээд бөөнцгөө нуур гэж том нуур бий. Тэр нуур бохирдох магадлал байна. Юусоо бохирд үнэн бохирд шууд бохирд. Тэгээд шууд тэр одоо энэс доошоо 3 сум тэгэл байхгүй. Байхгүй гол чи ингэж уулзж байгаа. 3 сум байна. Бөөнцгөө нуур том нуур байна. 3 сумын ард иргэд малчтайгаа тэгэл байхгүй болно шүү дээ. Байхгүй. Ерөөс ингээд энэ гол. Ийм аюуд нүүрлэх гэж байна. Хаан нэг юм цоохор ирэмс нүүртэл манай энэ ууланд ч юм байна. Энд янгэр юм аргад уугол. Бүгдөө байна. Газар нутгийн ингээд бүхмийн ингээд идчих юм бол бид нар юун дээр амьдрах юм бэ? Ерөөс ард иргэдээ гэсэн сэтгэл алга. Энэ их сүйтгэлийг бид нар ингэж талсан зогсоосноор бид нар тусгаар тогтнолоо ингэж хамгаалнаа гэдэг байдлаар ерөнхийдөө хийсэн байгаа. Тэгээ энэний гол нь яаж ихлээр зэрэг бид нар эндээс хаашаа гарах вэ гэхлээр зэрэг оюун ухаан төндөрлөгтөн хөгжил хааны тийшэл тэмүүлж яадаг шүү дээ. Тэгэхээр өнөөдрийн хөгжил энэ Монголын уламжлалт ахуй руу аль талаасаа чиглээд ороод ирлээ. Чингисизм гэдэг үзэл санааг бид нар гаргаж ирж байна те. Энэ чингисизм гэдэг чи юу юм бэ гэхлээр зэрэг ерөөсөө л бид нар зориг монголчуудын бусдаас гонц ялгардаг юм нэрлэх зориг нь байдаг. Тэгвэл энэ зориг гэж юу юм бэ гэдгийг одоо жишээлбэл энэ Батулга ярьсан байгаа шүү дээ. Энэ бол зүгээр ингээд давши гэдэг биш. Бид нар энэ хөгжлийн энэ бол найдвартай зөв зам те. Энийг дагуул бид нар алдахгүй эргэсгийн бие даа гэсэн ийм зориг өгөөж бид нар зөв хөгжлөх юм аа. Тэгвэл энэ замаар явбал бид алдахгүй гэдэг замыг монголчууд яаж сонгосон юм бэ гэхлээрсэн зэрэг 13 дугаар цонт нөгөө нэг юугаа буддизмыг төрийн шашнаар болгож авсан. Энд ямар юу байдаг вэ гэхлээрсэн зэрэг одоо нөгөө нэг гэрлэн биеийг үзэж харах хэрэгтэй байна гэдэг одоо энэ юу хэлчихлээ шүү дээ. Шинжлэх ухаан. Энийг ч үзэхийн тулд чи зүгээр л аглагтахаар гэгээр ганцаараагаар тий. Аглагт гарсан байхад гэгэрхгүй байх учиргүй байхгүй, гараагүй байхад гэгэрх учир байхгүй. Чи зүгээр л гараад уз гэгэрх хэсгийг чинь бие даа. Хариуцъя. Арын бие даа гэдгийг чинь одоо энэ юу хэлсэн одоо энэ эрдэмтэд чинь хэлээд өгдөг байхгүй юу? Одоо жишээ нь энэ буддизмаар явахлаар зэрэг яадаг гэхэлэр одоо бодит мөрийн зэрэг чинь хамгийн гол нэгдүгээр чи аглагтгаар, хоёрдугаар чи зоригл хамгийн аварна гэж чамаас өөр аврах хүн байхгүй шүү. Чи энэ хамаг амтныг аварна гэж зоригл. Ингээ энэ зоригон чи хөгжүүл. Ингэснээрээ тэр хоосон чанарыг олно. Бүх юм гэрлэн чанартай байдаг. Энэ гэрлэн чанараар давуулчихлоор зэрэг турах юм байхгүй. Хамт турахч байсан монголчууд нэвтрэл гардаг. Тийм хувьсгалаас өмнө бол энгийн л үзэгдэл байсан юм шиг ярьдаг штэ тий. Тэр хотог товлогоод очин тэр иж дээр яадаг. Тэгэхээр зэрэг энэ гэрлэн биеийг нэвт болж энэ хатуу биетийг ингэж зүсээд гарах энэ хүч чадлыг яаж олдгийг юм бэ гэхээр зэрэг нэгдүгээр чи энэ ахын ая тухай чамайг ая тухай хангах гээд ингээ яваад ах юм бол анхандаа гайгүй юм шиг ойсорож байгаа сүлдээ чи ерөөсө байх янзгүй болно. Энийг одоо жишээлбэл тэр нөгөө тугалын юу аргамжаагаар
зөөрөлсөн байдаг. Газаан төрөө ороогоод гүгээд холуур гүгээд байсан. Сүүлдээ бүр ингээд ороосоор иж байгаа өрөөндөө тулчихсан. Тэгэхээр ямар шийдлэх аргагүй. Өөрөөр хэлбэл ах бай тухай хөгөөл авах юм бол өнөөдрийн байдал түрэн шүү гэдгийг нь хэлээд нь шүү дээ, тийм. Тэгээ хэзээ яаж хүрэх вэ гэдгийг монголчууд энэ 800 жилийн хөгжүүлсэн энэ боловсрлоор олоо тооцоолоод гаргацсан байна шүү дээ. За 800 жилийн дараа энэ хүмүүсийг яахт нь бид нар ингэж гарч ирнэ гэдэг. Энэ домог хаанаас өсвэ гэхээр зэрэг тэр 13 дугаар зуунд мөнх хааны үед Хувлааны үед тэр нөгөө нэг ном аялцаа явуулаад тэгж байхад одоо тэр нөгөө Марко Поло ирээдүйн түүхийг ярьж байна гэд тэнд талуу удалжаар цуглуулж байгаа. Тэд нар үнэхээр ирээдүйд хүндрэлтэн энэ монголчууд 13 дугаар зуунд яасан штэ. Дэлхийн хүндрэлтнийг дэлхийн талыг эзэлчихэд эргэж ирээд тэндээс олсон олсны үйлээр зэрэг мэрэгдийг цуглуулад ном аялцаа явуулсан тий. Ингэж байхдаа тэр зүйлийг ирээдүйг ингэж хэлцчихсэн биш. За 800 жилийн дараа эдгээр ийм байдал төрөх юм байна шүү. Хэдүүлэн бүгдээрээ одоо энд хөгжиж байгаад энэ нөхдүүдийг авах юм байна шүү гэдэг юм тэнд байсан дээрээс бид нар тэр томгоны явсаар яж байгаад ирсэн. Тэр мэдээлэл баруунд энэ Нострадамусаар хүрч очсон гэдэг зүйлийг л бид нар гол нь гаргаад байгаа юм. Тэгээд олон талаас нь одоо жишээлбэл өнөөгийн физикийн шинжилгээ ухаан гэхэд чинь явсаар явж байгаад өнөөдөр энэ гэрлэн биеийн судлах тухайн дээр ороод ирлээ. Энэ нь болохоор зэрэг яадаг вэ гэхээр Монголын уламж давхаагаар бол 5 метрхүүгээ сайн хөгжүүлээд аглагт байж 5 метрхүү хөгжүүлээд 5 метрхүү сайн хөгжсөн дээрээс 6 дахь метрхүү 7 дахь метрхүүгээд ичид 70 ухаан гэдэргээ тэр ирээдүйн судал гэ тэр юмыг судалж байсан. Энэ судлах тухайн руу өнөөдөр шинжилгээ ухаан ингээд ороод ирлээ. Дээрээс нь шашин соёл маань энэ судлах тухайныг танилцуулж яадаг. Тэгээ бид нар энэ хөгжил рүү бид нар гарснараа өнөөгийн шинжилгээ ухааны нээлттэйгээ ингэж танилцах, шинжилгээ ухааны ололтын манлайд ингэж явах юм байна. Өв соёл, шашин соёлтойгоо ингэж танилцах юм байна. Ингээд бид нар энэ хорт тутаанд бид нар үр хөвгтөө хордуулаад өвдөөд өвчин зовлонд хэрэгждэг энэ хүнд хэцүү байдлаасаа ингэж гарах. Энэ мэтлэн маш олон талын зүйлийг хамруулж байгаад маш олон жилийн судалгаан дээрээс нь олон жил цуглуулсан баримт нотлогоон дээрээс түшиглээд олон 10 ангид нэвтрүүлгүүд хийсэн. Энүүнийхээ энэ нийт ард түмнийхээ шүүлтүрт оруулж тэ. Тэгээд ялангуяа Эрдэнэт мэрэг дээрээ тойроо ялцээд бидний энэ гарцж танилцуулаад байгаа энэ юм дээр ажилласаа энэ нөхцөлийг бүрдүүлээд өгөөч гэдэг байдлаар бид Монгол улсын ерөнхийлөгчдөө ерөнхийдөө хандаад байгаа. Тэгэхээр зэрэг та бидний энэ хүссэн зоргоор бидний энэ ерөнхийлөгчд хаягуулж хийгээд байгаа энэ юм маань ерөнхийлөгчийн сонор түрээд тэгээд ерөнхийлөгч маань энэ зүйлийг анхаарч бидний хүссээр энэ бүх зүйл болох болоо. Ус ширгээ үгүй малаа юунаас Усхууд одоо тэгээд үгүй шүү дээ тийм. Усхууд юунаас малаа усхуу. Өөртөө жаа. Тэгээд ингэмээр ард иргэдийг нэгдээч гадаа дотоод. Сэтгэл зүрхээр ингэ нэгдээч. Тийм. Сайхан Монгол орны авраа. Яг зөв. Байгаль нь унган дөрхөөр нь байдаг. Одоо гадаадд байгаа төлөөл болоод та нар явсан биш тийм ээ. Тэд нар тэр жилгээ та насыг эргээд ирэхэд бид нар эднийг чи ухуулчих юм бид нар юу гэж хэлэх юм та нарт. Тийм ээ. Тийм учраас тэгээд гадаад иргэд маань одоо нэг хот хооронд байгаа энэ хот аймагуудаар байгаа удирдлагууд байна. Одоо хотоор байгаа улсууд байна. Эдгээр удирдлагууд байна. Одоо хөгшин хүү улсууд энэ чи одоо дандаа энэ голд ингэж юу яасан тоглож өссөн улсууд цолгоор нь тоглож өссөн. Энэгээр нор шургуулжсэн улсууд нь уйлан шүү. Нэр уйлна. Биш гэсэн одоо уйлах гал байж нэр. Амар болцсон байна нэр би энд байх нь байдаг байсан. Би энэ хогоор морь шургуулж уулаад би өвчгөнд гадар байсан би. Одоо энийг дуусчихын би шөрөфний нөхөнд унж хүхээр болох гэдэг би. Тийм учраас бид ингэ тэмцэж байна. Тэгж ярьж шít. Тийм учраас бүгдөө нэг чуулаад хүн болгонд өөрийнхөө энэ хүнд байдлаас өөрийгөө үндэснээ аварч гарах бүх хүмүүс хэсэг бүлгээрээ суугаад гарцын тухай ярьж байгаа. Тэр бүх гарц тэр чуулган дээр одоо их бидний харуу хуучны харууд их хуралдаа. Тэгээд бүгдөө нэг суугаад гарцуулганыг хянаад яриад тэр эрдэнэ тэмэргэд маань тэгээд яг үнэхээр энэ зөв зам байна. Энэ зөв гарч байна гэсэн юм а Монгол улсын ерөнхийлөгч танилцуулаад тэгээд тэр замаар ард түмнээ хөдөлж ард түмнээ авч яваач гэдэг энэ саналыг ард түмэн ерөнхийлөгчдөө өгөхөд бол энэ бол болохгүй асуудал байхгүй. Тийм учраас бид нар тэмцэж байгаа. Энэ доодод руу ингээд урсаад одоо зөндөө ухцсан газрууд байгаа. Тэр шиг болгуулахгүй төлөө бид нар ингээд тэмцэж байна. За одоо гадаад байгаа монголчууд бүгд ардан зогсож байгаа шүү гэж хэлмээр байна. Одоо энэ үүгээр одоо фэйсбүүкээр нэт одоо хөгжсөн байгаа ч технологи хөгжсөн байгаа чинь аль болох байнга холбоотой байж бид нар ингээд чадах чинээгээр ийшээ хүмүүсээ явуулж эсвэл өөрсдөө ирж ингээд бичлэгжүүлэх болно. Бид нар бол үндэ та нар бол тэмцэж л байна нэр бид нар тэмцэж байна. Малчид та нар одоо ганцаараа биш шүү гэдгийг би нэр үнэхээр хэлмээр байна.
Тэгээ тэрийгээ дааж хэлхээсээ илүү үйлдэл дээр үзүүлмээр байна. Энд чи зүгээр ингээд зурган дээр ийм жижигхэн байгаа уу энэ ухах тал байна гэж байгаа. Үгүй эн чинь одоо ингээд энэ тэр чигээрээ ингээд орсон. Тэр чигээрээ орсон. Тэр чигээрээ орсон байгаа. Одоо миний харж байгаа энэ зогсож байгаа зэрэг тэр чигээрээ орсон байгаа. Тэр чигээрээ. За баярлалаа. За ингээд харь орноос ингээд зориод ирэх сэтгэл үнэхээр дотор зөрчилсөн юм шиг үнэхээр хэцүү байна. Энэ байдал нөхцөлийг хараад ард иргэдийнхээ сэтгэлийг харахад үнэхээр үйлмэр санагдаж байна. Одоо чи ийм болсон гэж ийм сэтгэлтэй болсон гэж арай бодсонгүй. Хүний төлөө ингэж ганцар усаа ухаж эдний хажуухан энүүхэн энд нь уулын ус ундруулж явж штэ. Тэгэхэд одоо энэ их малчтын бичээр хоод амьдрах ахуй байхаар үнэхээр байхааргүй болох. Тийм үүссэн байна. Үнэхээр бид нар манжийн дарлалд 220 жил зовсон ядарсан зүдэрсэн гэж. Гэтэл энэ сая 500 мянган автгай дөрвөлжин нутаг дээр хятадуудаар ганц ч хурж явуулаагүй. Энэ чинь бол тухайн үед одоо бид нар бол 21 оноос өмнө бол бид нар бараг энэ үндэстэн мөхөх гэж байсан, ядарсан байсан, дороочин байсан гэдэг хамгийн муу мухагаар 21 оноос өмнө ярьж байна. Гэтэл тэнд оршууга хамгаалах үзэл санаа бүх монголчуудад байсан байгаа. Өнөөдөр тэгэхэд чинь бодлоо. Өвөө нь гадсны нүх бөглөө сууж исэн өвөөгийн ачуу өнөөдөр уулыг, усыг бүх юмыг байхгүй болгочоод Монголын төрийн өмнө ард түмнийхээ өмнө би гавьяа байгуулсан гэж жижиг дэлдэл одоо мэдээ шагнал гордол байж байна. Монголчууд манжийн дарлалд байсан гэх үедээ оршууд за тэр хятадаар бол хөрвүүлээгүй юм байна те. Өнөөдөр бол бид нар яг өөрсдөө барьж байгаа гэж яаж байгаа зүйл шүү дээ те. Өөрсдөө бахархаж байгаа уг нь бол бахархах ёстой тэр цаг үе нэ штэ. За манжийн дарлалд бид нар 200 жил манж мэдээд явж байж социализмын 70 жилд орсууд мэдээд явж байж те. Одоо бид нар бол уг нь бол яг өөрсдөө мэдээд уг нь бол өөрсдийнхөө мэдээд яснараа юм бол ёстой жинхэнэ арчлал гэдгийг байгуулаад хөгжил цэцэглэлийн малаа төрөх ёстой байсан байтал бид нар мөхлийн ирмэг дээр хүрээд ирлээ те. Тэгэхээр зэрэг одоо бид нар энийг засварлуулахын тулд яах ёстой юм бэ гэдгийг ярих ёстой те. Яагаад бид нар ийм болчих вэ гэдгийг бид нар тодруулаад яаж энэс гарах уу гэдэг зүйлийг тодруулаад тэгээд бидний санал бодол бол ийм байна гэдэг зүйлээ танилцуулна. Таны хувьд одоо жишээлбэл их уралдаа хүсэж байна те. Ингээ хүн болгон гарцаан танилцуулаад энэ дундаас ерөнхийдөө шүүж аваасаа. Таны хувьд энэ танилцуулах гарц юу байна вэ? Тэр уулыг байхгүй болгосон юм уу? Усыг ширгээсэн тэр хүмүүсийн оюун санаанд өөрчлөлт орж ижил энэ өөрчлөлт шүү дээ. Оюун санаанд өөрчлөлт орно гэдэг чинь оюун санаанд өөрчлөлт орно гэдэг бол тэр хүний үжил бодлоо өөрчлөгдөнө. Үжил бодлоо өөрчлөнөөс тэр хүний зорилго өөрчлөгдөнө гэсэн. Би уул нураах нь буруу юм байна л гэж бодох. Энэ үед л тэр хүний оюун санаанд өөрчлөлт гарч ийн гэсэн үг. Үжил бодлоо өөрчлөнө гэдэг маань зорилгоо өөрчлөх юм байна те. Одоо болохоор зэрэг зорилго нь тэр уул уурхайн компанийг өргөжүүлэх тусмаа зөв гэж үзээд байна уу? Энийг хийх ёстой гэж үзээд байна уу? Ер нь уул уурхай гэх юм байхгүй. Бүхэл юм. Бүхэл юм хуучин хийжсэн юм бол асар их хэмжээгээр хий. Тэгээд худалдаа, тэгээд их мөнгө олъё. Энэ санаа. Энэ чинь эцэстээ хийж байгаа юм ч бидэнд ард түмэндээ нэмэртэй биш. Илүү харин одоо хор холбогдол нь бол оршихуйгаа бид нэр устгаад байгаа байна. Тэгвэл ингэж ойлгож болох нь наадхай чинь хувь хүн бүр өнөөдөр ховжилж авсан тус тусынхаа имийг өргөжүүлэх гэж дор дорноо зорж тэмцэж байгаа шүү дээ тий. За тэр энд зорж байгаа зорилгод маань маш том өөрчлөлт гарч иж бидний өөрчлөлтийг авчрах юм байна тий. За тэгэхээр зэрэг бид нар яагаад энэ хувийн үйлдвэртэй болох гэж хувийн үйлчилгээний газартай үйлдвэр үйлчилгээний газараар өргөжүүлэх гэж ийм зорилго руу хэзээ яагаад орчвоо. Өөрөөр хэлбэл тэр газрын нэг хугацаа тэрэндээ тэрийгээ ингээд зүй ёсоор нь бөглөөд ингээд тэн чин будааны үр мөр цацаа те. Ингээд тэр байгалыг нөхөн төлжүүлэх тэр юм тэгж нандин хийж исэн хүний хүүхднүүд ийм болоод өөрчлөгдчихсэн те. Энэ өөрчлөлт хэзээнээс яагаад
ийм болчих Монгол хүн гэдэг тэр юу руу нэхэлж очиж байж дараа нь тэрийг л хэзээ яагаад энэ хүн ийм боллоо байдал өөрчлөгдөв гэдгийг гаргаж ирэх юм бэ те. За тэгэхээр зэрэг ингээ за энэ хувийн хөвшил өргөжж тэлэх буюу энэ ардчилсан хувьсгалаас өмнө бид нарт ямар юм байв те. Тэрнээс өмнө юу байв гэт хөөгөө явах уу те. Өөрөөр хэлбэл за тэр гацсныхаа нөхөнд байгалийн нөхөн сэргэлт хийдэг тийм нарийн уламжлалыг хэзээ хэн тасцсан бэ гэхээр зэрэг 1921 оны ардын хувьсгал тасалсан шүү дээ тий. За тэнд ингээд байгаль дэлхийгэн тэгж мундаг нандагж хайрлаад тэгээд өөрөө эски дээвэр туурга үйлдвэрлээд ингээд өргөө сайхан гэрэн босгоод өв соёлдоо үр хүүхдээ зааж сургаад ингээд ах юмаа бүх юмаа өөрөө шийдээд ахуйгаа авчиваад тэгээд үнд сугсаагаан залгамжтаад ингээд явж байсан ард түмэн байсан. Энд бол маш бат засаглал байсан тий. Айлын засаглал гэдэг бүх юмаа өөрөө хангаж жинхэнэ үндэсний үйлдвэрлэлтэй. Тэр бол ингээд хоол хүнсээ өөртөө хангаж, хувцас хангаж, орон байраа өөртөө хангаж чинь тий. За энийг эвдсэн үе нь 21 оноос эхэлсэн шүү дээ тий. Яасан бэ гэхээр зэрэг за тэр өв соёлын хэнд ч хамгийн адгийн юм болгоод ингээд өв соёлыг хаяулчихсан. За тэр үнд сугсааг нь хаяулчихсан тий. За тэгээ үр хүүхдээ хайсан. Энийг засаг мэднэ гэдэг үр хүүхдээ тэр сургуульд өгөөд хайсан. А ингээд үр хүүхдээ цэцэрлэг ясалт өгчөөд өөрөө яасан бэ гэхээр зэрэг нийгмийн өмчийг бүтээдэг. Хэр уртдаг өчүүхэн үргэлгүй нандинан хайрлаж дахиж шүтэж явах ёстой зүйл маань нэгдүгээрт нийгмийн өмч. За нэг ийм дахин шүтэнтэй болгох ш. Тэгээ хоёрдугаар нийгмийн өмчийг бүрдүүлдэг, цогцон бүрдүүлдэг. Эх усур ус ариун цагаан хөдөлмөрийг ажил хийхийг дахин шүтэх. А ингээ нийгмийн өмч гэж юм босгоод тэрийг дахин шүтэж идэг. А энэ дахин шүтээнийхэн төлөө яадаг вэ гэхээр зэрэг тэр даргын өгсөн даалгаврыг л биелүүлж яадаг тий. Ийм хүн болгоод тавьчих. За дарга даалгавар өгөхгүй бол хийх ажилгүй болчихдог. Ингээд тэр амьдрал нь утгагүй болчихдог. Өөрөөр хэлбэл нөгөө хамгийн өв соёл бүх юм хайчихсан. Тэнд юугааг мэдхээ байчихсан хүн чинь тийм болоод ингээд социализмын зорилго буюу амбиц нь юу вэ гэхээр зэрэг тэр дарга 5 жилийн төлөвлөгөө өгдөг, ямар нэгэн норм өгдөг. Тэр нормыг давуулан биелүүлэх нь дээд зорилго. Тэгээд тэр нормыг хүргэх нь зорилго. Ийм зорилготой. Өөрөөр хэлбэл хүнийг сул дараа болгоёгүй зорилгыг нь булаагаад авчих гэж яддаг шүү дээ тий. Тэгэхээр тэр нийгмийн өмчийг бүтээнэ гэдэг зорилготой болгоод авчиж. Ингэснээр ямар ч үндэснээс таслагдсан ажил хийхин төлөө ажил хамгийн ариун цагаан юм ажил хөдөлмөр гэдэг юутай болцоход ингээд 90 он төвсгөл арчилсан хувьсгалаад өмч хувьд ирээд хувийн өмчийн төлөө одоо нөгөө нэг дарга 5 жилийн төлөвлөгөө өгөхөн байчлаа. Өөрөө ажиллаад аль сайн айлуулах сайн их. Өөрөөр хэлбэл социализмын үзэл санаа буюу зорилго нь үндэс угсаагаан залгамжлаад ингээ явж байна гэдэг ийм том зорилгыг булааж аваад нийгмийн өвчийг бүтээн даргын л өгсөн даалгаврыг биелүүлнэ гэдэг ийм жижигхэн зорилгоор солилцсон юм байна шүү дээ тий. А ингээд үр хүүхдийн юунд сургаж тэгээ үр хүүхдийн сургасан байдал өнөөдөр энэ оршихуйган зүтгэдэг ийм л юм болгоцсон юм байна шүү дээ тий. Энэ хөгжил дээр аваад ирсэн барууны хөгжил ингэж Монголд орж ирсэн. А тэгээд энэ 90 онд энэ захиргааллын систем нур унсан. Өөрөөр хэлбэл дарга нэг үүрэг өгөөд тэрийг биелүүлэх нь л тэр хүний зорилго өөр илүү дутуу юм бодох юм байхгүй. Миний хүүхэд яах их ирээдүйн яах их ерөөсөн тийм бодлого болгоод ингээд тавьчихсан хүмүүс чинь 90 оноос яасан бэ гэхээр зэрэг хувийн өмч хувьд очсон нийгмийн өмч гэж бүтээх буруу болоо явчихсан уу тий. А өмч хувьд очсноор яасан бэ гэхээр зэрэг нөгөө нэг үйлдвэр завод байгуулчихсан нийгмийн өмчөөс социалист өмчгээд том үйлдвэр байгуулчихсан дор дор нь хөвчлээд авцсан тий. А ингээд хувийн одоо тэр мужаа хийдэг байсан мужаа цэхээ хөвчлээд авчдаг, тоосго усуудаг байсан тоосгоны үйлдвэрээ хөвчлээд авчдаг. За өмд гутлаа идэг байсан ахын үйлчлэгээ хөвчлээд авдаг. За ингээд тус тусын зорилго юу болсон бэ гэхээр хувийн үйлдвэр үйлчлэгээний энэ газраа өргөжүүлэхэд оршсон тий. А ингэснээр яасан бэ гэхээр зэрэг би энэ 5 хүний айлын байшингийн тоосго цогтөг байсан бол би 10 хүн байшингийн тоосго цохиод би дахиад 50 Монголд ингээд тоосгон цохиод болж исэн бол би зах зээлийн төлнөгдөж би дахиад 5 сая хүний дандаа энэ боолын ажлыг хийгээд шүү дээ байшин барьж өгнө. За тэгэхээр чин зэрэг хой хүний үйлдвэр үйлчлэгээгээ өргөжүүлэх тэлэх зорилго нь өнөөдрийн цаг үеийн гол зорилго буюу үзэл санаа.
Ингэснээр тэр хүн хэн болсон бэ гэхээр зэрэг за нэг 5 хүний айлын баашингийн тоосго нухаад ингээд болж исэн бол өөрөө энийг олон болох гэдэг шүү дээ. Үгүй ээ би 500 хүний тоосго нухана. Би олон хүн зарцлагдана л гэдэг шүү дээ. Ингээ олон хүн зарагдахын төлөх амбиц нь олчлоо шүү дээ. Энэ амбиц чинь буруу байна л гэдгийг ойлгуулна гэсэн үг. Тийм гэсэн үг. Би олон хүн зарагдана гэсэн амбицтай болчихно гэхэлэр чинь ямар олигтой зөв амбиц байгаа вэ те. Нөгөө нэг Чингисийн Монгол чинь дэлхийг эзэлнэ гэдэг том амбицтай байлаа шүү дээ тий. Тэр амбицаараа бид нар дэлхийг эзэллээ. Амбиц гэдэг чинь одоо нөгөө зорилго үзэл санаа гэлээд байна шүү дээ. За дахиад бидний зорилго юу байсан бэ гэхээр зэрэг 800 жилийн дараа эднэр эмээлэлгэндээ аавна. Өөрөөр хэлбэл эднэр чинь дандаа одоо бид нар хийж байгааг хийж ирсэн болсоо шүү дээ тий. Би олон хүн зарагдана гэж ингэж яваад ингэж олон хүн зарагснараа яагаад өөрөө улам хинжиш болдог вэ? Яагаад дэлхийн ертөнцийн сүр хөлдөг вэ гэдгийг тэнд мэдэж яаж яасан бэ гэдгийг мэдэж ирсэн мэдлэг боловсрал дээрээс 800 жилийн дараа эднэр ийм болон техник бид нар засна гэсэн том юм байсан байна шүү дээ. Одоо тэгэхээр зэрэг бидний энэ өнөөдрийн байдлаас юу тодорхой болох вэ гэхээр зэрэг яагаад эднэр оршихоогоос үүдэгдэг юм бэ гэдгийг өөрсдийнхээ амьдрал дээрээс тодорхой болгоод гаргаад ирж штэ тий. За одоо жишээлбэл ингэж байна. За тоосгор жишээ авах уу, юугаар жишээ авах уу? За нэг тоосхны үйлдвэр өргөжүүлээд байна шүү дээ. Одоо энэ бетон зурмаг ингээд өргөжүүлээд. За тэр маань ингээд нэг 50 хүний цахиалга аваад ингээд байснаа тэрийг улам болох гээд бүр 50 сая хүнийхийг тоосхыг хангадаг ийм олон хүний байшин барьж өгдөг зарц суулчвал би хамгийн сайн болно гэдэг ийм буруу амбиц шүү дээ тий. Ингэснээр яадаг вэ гэхээр зэрэг тэр 50 сая хүндээс гэрээ хийсэн тэр гэрээнийхээ ёсоор л ажилдаг. Ингээд тэр гэрээ ёсоор ажиллахлаараа яадаг вэ гэхээр зэрэг өмнө 50 байшингийн тоосоо хангахын тулд энэ га газрыг сүйтгэж байсан бол одоо тэр олон юу гэж яхад хичнээнээр ингэж газрыг сэглээ хашиж чинь тий. За тэгэхээр зэрэг одоо тэр гэрээ ёсоор л ажиллах нь гол үүрэг хариуцлага нь. Өөрөөр хэлбэл энийг боолын ёс зүг гэдэг шүү дээ. Юу хариуцсан тэр хариуцлага ёсоор ажиллах нь л өөрөө ёс зүйтэй байгаа хэлбэр. Гэтэл бид нар энэ боолын ёс зүг сагснаар яаж ирнэ гэхээр зэрэг за энэ бид нар энийг ингэж энэ газар дэлхийг эвзнээрээ би хүүхдүүд маань яах вэ гэдэг хүүхдүүдэд хайрлах эрх мэдэл байхгүй болчихлоо. За ингээд би энэ оршихуйгаа устгаад эн чинь би хэм болж байгаа үлээ гэдэг өөрийгөө хайрлах эрх мэдэл байхгүй болчлоо. За энэ сайхан байгаль дэлхий энэ төр байгаа амтан энэ бүхнийг хайрлах эрх мэдэлгүй. Ингээд би чи хэм блэ гэдэг ингэж бодох мөн чанараа яах эрх мэдэлгүй. Ийм л би өөрөө хинч биш болдгийн учир нь энтэй байна шүү дээ. Хоронгоо бид хүн жишээ гэдэг гадаадд байгаа зовж байгаа монголчууд мэдчихэж байгаа. Тийм болохоор тэр гадаадд байгаа монголчууд та нарыг хэлж байгаа шүү. Та нар газараа биш шүү гэдэг хэлмээр. Дээрээс нь нэг сони юм яриад байгаа юм бүгд хууль гэдэг. Хүний гол гэж яриад байгаа шүү дээ. Хүний голыг тасрах юм бол яа хүн өгдөг. Малын голыг тасраад өгдөг. Тэгэхэд энэ урсж байгаа голыг таслах юм бол бид бүгдийн амь өхнө. Ийм юм тулгарчаад тахад чи өөдөөс наад хуулийн дээр чи ингэж заасан гэж сонирхож байгаа юм. Наа чи юу гэсэн үг юм бэ? Хуулиар одоо хүний амийг ингэж хаадаг болсон юм уу? Ийм байхад зарим хүмүүс юу яриад байгаа юм бэ? Тийм систем монголчуудаа. Тийм систем малчдаа. Яагаад юм? Энэ болчиход байна шүү дээ. гэж ойлгохгүй юм. Бид нэр болохоор зэрэг бас эднэр л ингэж ярмаар байхгүй бүгдээр нуухайхан зүг ингэж ярих хэрэгтэй. Одоо энэ ухаж байгаа хүмүүс нь өөрсдөө бас ар гэртэй байгаа ардталтаа. Энэ ар гэрдээ ажиллаад жоохон ялах хүүхдэд тижээх гэдэг эднэр өөрөө ирэхгүй ажил хийж байгаа. Тэр ажил нь энэ. Бид нар одоо яах хэрэгтэй вэ гэхээс зэрэг очиод тайван хэлэх хэрэгтэй байна. Энэ болохгүй. Энд чинь уул ус гадарч ороо ингэж ийм болоход байна. Та нар ухаад хэрэггүй. Гэхдээ тэрийг нь яаж хийж аваад хэлээд ойлгохгүй болохгүй. Гэхмэчлэнгээр бид нар энэ дээрээс гаргаж агаад тэгвэл энэ хүмүүс чинь ийм учраас ийм байдал төрнэ гэдгийг монголчууд өмнө ямар тооцоогоор гаргаж яв гэдэг. Ингээд гаргаж ирээд явах юм бол бид нар үгүй ээ энэ боолууд ингэж өөрсдөө сүйтгдэг. Энэ юу бид нар зөв замд нь оруулна гэсэн
чадна. Яагаад гэвэл би Чингисийн удам яагаад гэвэл монголчууд өмнө ингэж яасан. Би л чадахгүй л хэн чадах юм гэдэг энэ үзэл санаан дээр монголчууд нэгдэх ёстой гэсэн үг. Ийм амбицтай болох ёстой гэсэн үг. Хэрэгжээ бид нар ингэж оршихуугаа энэ цаг үе дээрээ устгах байсан бол энэ оршихуурчин төлөө энэ газар нутгийн чинь төлөө мянган их орончид цусаа урсгаж энийг бидэнд авчирсан шүү дээ. Мянган өвгдөө цэний төл энийг амьсгаа хайрлаж бидэнд авчирсан шүү дээ. Тэдний тэр хүсэл, зориг, эрмэлзэл тэр ам нас бүх хайрыг юм бидэнд үн чингүү болж хувирч байгаа. Тэгэхээр зэрэг бид нар тэрийг ухаарах сөхөөгөө болгоод би энийг зөв үйлийж ин одоо бүгдээрээ л яг үн чанартай бид нар зөв үйлийг гэж бодоод байна шүү дээ. Ингэж илжиг шиг хөдөлмөрлөх юм бол эх орноо битгий гэр орноо мэдэх өөрийгөө мэдэх хэрэггүй болж байгаа. Тэг өөрийгөө мэдэх хэрэггүй. Өөрийгөө захиран жолоодох чадваргүй, мэдрэхгүй. Гэр орноо мэдрэхгүй байгаа хүний чинь яаж эх орноо хайрлах. За тэгэхээр зэрэг ийм байдалд бид нар ирсэн байна. Ирсэн байна. Энүүнийг зөв үйл гэж бодоод энийг шав юмын тавихтан ламж оролцоод ажил үйлсийг бүтээхэд номоож уншаад ингээд лам харгүй ерөнхийлөгч ерөнхий сайдгүй бүгдээр энэ буруу үйлээ зөв гэж одоо зүтгээд байна шүү дээ, тийм байгаа шүү дээ одоо ерөнхийдөө. Ерөнхийдөө бүгдээрөө тийм. Тийм учраас бид нар оюун санаа өөрчлөгдөхгүйгээр юу ч өөрчлөгдөхгүй гэж яриад байна шүү. Тийм учраас бид нар оюун санаа өөрчлөлт гэдэг маань бид нар үйл бодлоо өөрчлөлт гэдэг нь бид нар энэ буруу юмыг зөв гэж одоо зүтгээд байгаагаа өөрчилнө. Тэгэхээр зэрэг энүүнийг уулна нөгөө судлаачд маань хэлээд байгаа байхгүй юу? Бүгдийг хуу хамаагүй л үзснаагаа л хүлэн зөвшөөрүүлчих. Тэгсэн чинь саяын таны хэлдгээр ингээд стенэр тэр бол цусаа урсгаж ингэж яасан юмыг бид нар хайрлахын оронд энийгээ зүтгэчээд энийг гавья гэж бодгож байгаа. Энэ үзэл санааг бидэнд тэр үед хүчээр суулгачихсан. Өөрөөр хэлбэл энийг зөв гэдэг ойлголт тархинд нь бүрэн шингээчихсэн. Ингэж шингэсний хүчээр нөгөө бүгдийн хуу хаамна гэдэг чинь өөртөө нь ажиллуулж байгаад өөртөө тэрнийхээ зөв гэж зүтгэж гавьяа шагналаа авч ингэж явж байгаад аваачаад хуу хамаад аваачаад өгдөг ийм юм руу бид нарыг оруулсан байна шүү дээ, тий. Тэгэхээр энийгээ бид нар таньж авч иж тэгээд сая зөв бид нар чинь ийм буруу оршин тогтнолыг харин ёстой зөв зам дээр наваачих юм байна шүү дээ. Энэ дээр монголчууд бид нэгдэх юм байна. Ерөөсөө энэ том зорилго дээр л монголчууд нэгдэж ирсэн юм байна шүү дээ. Ерөөсөө Монголын төг тэр чигээрээ энэ дэлхийн энэ буруу амбиц боолын төлөө уралдаж зарагдахын төлөө явдаг. Энэ зүйл уралдаж зарагдаж явж байгаад өөрсдөө сүдэгчдэг хүн төрөлхтний энэ буруу үзэл бодлыг л өөрчлөнө гэж монголчууд анханасаа явж ирсэн юм байна шүү дээ. Би тийм хийх ёстой юм шүү дээ. Би чадхаас өөр аргагүй бид нар энэ дээр бүх оюун ухааны юу маань одоо авиас гэж ярьдаг те дадал зуршил бүгдээр энэ дээр байсан. Тэр ёсоор бид нар өнөөдөр сэрж байгаа юм байна шүү дээ. Одоо бид нар л хийх юм байна шүү дээ. Ингээл ханцаа шамдаад орсон цагт сая бид нар зөв үзэл бодол дээр оюун санааны зөв нэгдэл дээр тэгээд төгсөл мандлынхаа гараан дээр ингэж гарч ирэх юм уу те. Тэгж л хараад байна. Би энэ гутлыг сайн хийж чадна биш те. Би энэ ноёмсыг сайн хийж чадна. Би энэ хүний тавхтай би 5 хүний архийг аялж байсан бол би энэ үйлчлэгний ресторана бүр төлөө том болгоод 500 хятад дахиад хэдэн мянган баячуудыг оруулж ирж байгаа тэрний архийг аялж чадна гэдэг энэ боолын ихтгэл үнэмшил чинь өөрчлөлт орхоно шүү дээ, тий. Би энэ бүгдийг энэ буруу юмар яваад энэ уралдаж зарагдахын төлөө энэ дэлхийн өндөрлөгтөн чинь явсаар байж байгаа өөрийнхөө сүрүүлнэ гэдэг имийг л монголчууд 800 жилийн өмнө олж хараад энэ дээр нь бид нар гарч ирнэ л гэсэн ийм байсан ийм өвгдөө одоо өнөөдөр би энэ ёс орон сэрлээ. Тэгэхээр зэрэг би энэ байдлаас нь аварч чадна гэдэг итгэл үнэмшлийн дор монголчууд бүгдээрээ нэгдэж ингэснээрээ дэлхийн ертөнцийг өвсгөө өөрчлөх тэр том хөгжил төрөх тийм зүйлийг та бидний хувьд танилцуулна, тийм ээ? Тэгж л бодож байна. Тэгж энэ олон юмнуудаа хийсэн. Энэ дээр бол маш олон баримтцаглалсан шүү дээ, тий. Өнөөдөр 800 жилийн дараа өнөөдөр нэн шинэ үеийн түүхийг гаргаж байгаа. За өнөөдөр энэ ард түмэн за 800 жилийн өмнө гэж ярьж байсан нэг сонсож өссөн залуучууд шиг юм байдгийн байна. Настан гууч багасаа энийг сонсож ирсэн байдгийн байна. Настай хүний яриаг олоод залууч хүний хүмүүсийн яриаг амхантаа өөртөө ингэж хайж олж цуглуулсан шүү дээ, тий. За энэнд өнөөдөр барууныхан ингэж итгэдэг юм байна. Настар сонссон зөвлөл ийм алдартай юм байна. Тэр үедээ ингэж дэлхийд оргоо шуугуулж байсан юм байна. За энэ бид нар аварна гэдэг ийм итгэл үнэмшил ийм улс төрийн хүчин ингэж гарч ирсэн.
яриануудын цуглуулж байгаа одоо жишээл мөнгө төнгөрийн хөвшин дор юу мөнгө төнгөртөн монголчууд хүндрэлтнийг аврах цаг нэрлээ. За яг энэ цагтаа ийм ярьсан, ийм хүчин гарч ирсэн. Одоо энэ хүмүүс ийм санаа гаргаж дэвшүүлсэн. Энэ санааг боловсруулах юм бол сайн боловсруулад ингээд нэг шийдэлд хүрэх юм бол энэ гарцааг үнэн гэдгийг нотлох дахиад шинжлэх ухааны нотлохоо юм байна. Шашны онолоор ингэж нотлж болохоор энэ философи морн ингээд хөөгөөд үзэхэд одоо энэ үнэхээр нотлогдож байна. Тийм учраас ард түмнэрээ энэ дээр хэлцээ. Энэ үнийг ерөнхийлөгчийн ивэл дор хийхээс өөр арга байхгүй. Яагаад гэвэл одоо жишээлбэл та хувь дээр энийг ярихад тэр мэрэгдийг шуулуулад, цуглуулад тэгээд санаа бодлын сонсох тийм боломж нөхцөл хумаатай шүү дээ. Олдохгүй шүү дээ. Та хувь дээр тоож тэрийг ярих ч юм байхгүй, сонсох ч юм байхгүй тийм учраас ард нэг тэр энийг хэлцүүлээ тэр яг л туйлын үнэн мөн үү биш үү гэдэг яг шүүн тунгаагаад энэ юм байна гэдгийг яхад бол ард нийтийн бүх санаа бодлыг сонсоход бол тэр том байр суурин дээр байгаа хүн чинь энийг л хийх ёстой үстэй. Хаан төрийн хасвуу тамгыг халтмаагийн баттулга тань ард олон чинь атуулаа. Эхэн хүндэт батд толгой тасан байна уу? Таны Монгол улсын ерөнхийлөгч болсон дон би туйлын нэхэр баярлаж тандан баяр хүргэж байна. Энэ өдөршин бол буян яриалтай бурхнаа яриасан өлзөтэй өдөр байна. Энэ сайхан өдөр Баттулгын минь Монгол улсын ерөнхийлөгч болсон чимээг сонсоод чин сэтгэлээс баярлж байна. Би одоо энэ удаа энэ Шилийн гол аймагт ирж Хувлаа гэсэн кино дотор Чингис хааныг тоглож байна. Чингис хаан гэж бол яг манай Монголын бурхан байна. Тэгээд бүх дэлхийн монголчууд бүгдээрээ Чингис хаанаа шүтэж ингэдэг байт. Одоо ерөөсөө анх удаага дэлхийд нэгхэн ширхэг байгаа ийм зураг. За энэ дээр бол ингээд тойроод бол нөгөө 9 өрлгүүд байж байгаа. Ингээд дундаа бол энэ Чингис хаан гэдэг дээрээ тэр очирваныг залтсан байж байгаа. Энэ зураг олсон байна. Та энд Монгол нутагт ирсэн байна. Тэр эзэн сангныг тавьж бамна яг байна. Үгүйчээ гэж. За хэлээ. Хомохон 홍사마이듬으로 원고리에 두레레는 서도도 쟁개하나도 도르르르 맞다랑왜 발린 적재 맛이 살서르 왔다라 Fatto cerme senere nefere tebessille amminga di sottasonni da sodacin Faccerare şaşeni ben karabındık tüdelige Ellanveya kanare şozaki gozenle jüdere Allah'ı vere jodi maşine türmüttüge Örgüldü telerganam 자, ингээд Монгол соёл мандтугай, Монгол мандтугай, Баттулга мандтугай